За манайхын төрийн худалдаа ажиллагааны тухай үйлдэлтэй нэлээд тойрч ярьж байна. Энэ дэр бол бас орон нутгийн төр ялгаагүй ер нь л асуудал гардаг аа. Энэ тендерүүд удаан олон дахин зарлагддаг, орж ирдгүү. За зарим нэг үед энэ төрийн байгууллагын төрийн өмчт одоо аж ахуйн нэгжүүдээр гүйцэтгэдэг гэтэр юмнууд гардаг. Эний хамгийн чухал юм бол ерөөсөө энэ онд амжсан төсвүүд л байдаг шүү дээ. Нэг төсөв хийлэгчдэг тэр нь ингээи 2-3 жил дамжтсан. За тэрнээс болоод аж ахуйн нэгжүүдийн сонирхол байхгүй болчихдээ. Тэгээ нэг төрийн өмчт компаниар хийлгэн нөгөөх нь бас одоо нэг дургуй лам дарж ирсэн сэхэл үртэй нэгдэртэй адилхан хүчээр нэг юм хийх шиг шаардлага гардаг. Зүгээр энийг заавал төрийн өмчт гэхээсээ илүүтэй өөр ижил төстэй аж ахуйн нэгжүүдэд санал болгодог юм уу? Өөр чадвартай аж ахуйн нэгжүүд санал болгодог юм уу? Нэг ийм байж болохгүй юу? Хоёрдугаарт нь эсвэл тухайн жил тендерээ зарлахдаа төсвөө заавал шинжилсэн байх ёстой гэдэг нэг ийм шаардлага бас тавьж болохгүй юу гэдэг нэг ийм зүйлийг асууя гэж ингэж бодож байна. За хоёрдугаарт энэ удаагийн төсвийн тодтолд одоо эрүүл мэндийн сайд ороод ирсэн байна. Би бас энэ завшааныг ашиглаад бас нэг ийм асууж байна. Орон нутгад байгаа нэгдсэн эмнэлгүүд гүйцэтгэлийн санхүүжилт дээр явсаар байна. Өрөнд орсон юмнууд байт. Бүх аймагт л байгаа юм шиг байна л. Тэгээ энэ үрийн асуудлыг одоо эрүүл мэндийн сайдд бол нэлээд хүчиг ирж байгаа бох. Аймаг болгоноос бид нар ч ирээд бид нар бас явуулж байгаа. Дамжуулж уламжилж байгаа. Тэгэхээр энэ аймагуудын нэгдсэн эмнэлгүүдийн за эрүүл мэндийн төвүүдийн өрийг энэ удаагийн тодтоглоор шийдэх үү? Энийг одоо эрүүл мэндийн сайд саналаа хөвүүлж байгаа юу? Сангийн яам нь юу гэж үзэж байгаа вэ гэдэг нэг юм асуулт байна. За хоёрдугаарт энэ нөгөө нэг алдартай өмнө үеийн нэмэгдүүлсэн орлого төлбөрлөлт. Энэ дээр 700 тэрбумыг нэмж төлбөрлөх ийм одоо шаардлага өгөөд нийт 1.4 тэрбум дөрөг өмнөгийн аймаг орлого төлбөрлөнэ гэсэн. Өмнөгийн аймаг өнгөрсөн оныхоо 12 сарын 5-нд орон нутгийнхаа одоо хөрөнгө оруулалтыг батлах иргэдийн төлөөлөгчдийн урал дээр энэ 700 тэрбум ангид батлцсан байгаа. Ямар ямар хөрөнгө оруулалтууд хийгдэхгүй. Тэгэхээр зэрэг эднэрийг одоо гэрээлсэн байгаа тэр аж ахуйн нэгжүүд энэ хөрөнгийг ер нь яая гэж одоо шийдэж байгаа вэ? Ингээд одоо тагцаагаа хаях юм уу? Эсвэл одоо дараа онд нь шийдвүүлэх юм уу? Энэ дээр бас нэг ямар байр суурьтай байгааг нь сонсох гээ. За бас жавхан цайдаас нэг үг бас унахчмаар байна. Нэмэлт 1 минут авч. Нэмэлт тодруулах минут авъя гэж байна. Цаан хүүгийн мөнгө төгшөнд нэмэлт 1 минут. За энэ тодтоглоор болохоор зандаа шинэ хөрөнгө оруулалт батлана гэдэг юм гисэн. Тэгэхээр энэ одоо манай говийн бүсийн автозамын их засварын төслүүдийг хэзээ хийх вэ? Энийг 25 оны төсвөөр одоо оруулъя гэж бодож байгаа юм уу? За энэ дээр сангийн сайд та нэг тодорхой хариулт өгөөч ээ гэж одоо хүсэж байна. За баярлалаа. За хариулт өгье. Сангийн сайд болдын чухлан. За мөнх төгшний асуултанд хариулъя. За тэр хувийн компанид өстөө өгж болохгүй. Тэгвэл энд өстөө эзэж батлагдахгүй. Хоёр удаа зарлалаа. Нэг жаргалч орж ирэх болоод эзэл төстөө хувийн компани шууд өгнө гэвэл ерөө хурл батлах уу? Тэр тав санаач болоо шүү одоо. Хэрвээ тэгж болж яах гэвэл. Тий. Засгийн газар дээрс энэ удаа бол энэ боломжгүй гэсэн. За тэр төсөв шинэ байх ёстой гэдэг тантай санал нийлж байна. За яг энэ заалтын дагуу төсөв тухай хуулиндэр орсон чи 29-2-2 баха. За байгууламжийн хувьд барилгын тухай хуулийн 4.130 заасан зураг төсөл болон сүүлийн 2 жилийн хугацаанд 2 жилийн хугацаанд хийгдсэн магадлалаар төсөвтэй байх ёстой гэдэг. Өөрөлдөлд дэше болчих юм бол одоо өргөхгүй одоо төсөлд оруулахгүй гэсэн үг. Ийм залттай болсон шүү. Тэгм эн чинь 2 жилийн өмнө юм болсон. Тэрний зөм нь бол өөр хуучнараа чинь хамгүй явчихдаг байсан. За өрлөндийн дадлын сан яг уу мөсөн би за би танд нэмж яана туслана. За энэ нараа Өмнөгов аймгийн баялаг газар зүйн байрлалаараа тэнд байгаа хэдий ч энэ бол Монголын ард түмний баялаг шүү гэдгийг би олон дахин хэлээд байгаа.
6 аймаг дээр юм асуудал гардаг болчихсон. Өнгөрсөн 4 жилд нэг ч хуулийн дөрөвчөд оруулаад газар зүйн байдлаар тухайн орон нутгад байгаа бол аж ахуйн нөөц олгаалын төлөө 40% нь буцаагаад одоо хуваарилдаг болчихсон юм а. За ингээд өмнө гоо аймаг, Дорно гоо аймаг, Эрдэнэ, Сэлэнг, Дархан. За нэг ингээд 6 аймаг. 6 аймаг дээр нөө стратегийн томоохон уул уурхай байдаг энийг дагаад аж ахуйн нөөц олгоолын албан татвар өмнө говийн татварын албатын хураагаад байгаа юм юуж байхгүй. Татварын ерхий газрын том аж ахуйн нөөцийн татварын орлогын бүрдүүлэлтийн газар энэ хураа одоо татвараа төвлөрүүлээд тэгээд аймагуд руу хуваарилдаг байхгүй юу? Тэгээд энэ уган засгийн газраас дэмжигдээгүй хуулийн тэг хурал дээр батлагдсан одоо бид мөрдгөөсөр арга байхгүй. Харин энийг ингээд цаашдаа ингээд яг буруу хандлага яваад зөвхөн энийг одоо өмнө гоо аймагт зарцуулах ёстой. Эрдэнтийнхийг Эрдэнтэд нь зарцуулах ёстой. Өөр татаас авдаг аймагуд руу зарцуулж болохгүй шүү гэх юм бол энэ манай нэгдмэл улс чинь нөгөө Америк шиг 21 нэгдсэн аймгийн улс болж хувирах байх. Тийм учраас бид сүр зарчим гэж алдаж болохгүй. Тийм учраас яг төсөөх хуулийн дагуу нэмэгдсэн орлого, за тэгээд сүр зардал хоёр, за эндээсээ аль багийнх нь 70% нь бид буцаагаад хуваарлаж байгаа. Өмнө нь 52 тэрэм дөрөв хуваарлаж байгаа. Бусад нь одоо улсын нэгдсэн төсөвт хуулийн дагуу буцаагаад төлүүлнэ гэсэн үг. Харин бид одоо ерөө нэг иймэрхүү буруу хандлага явагдав үл эрэх төсөв дээрээс энэ яг улсын хуралд оруулж ирж байгаа стратеги том уурхануудаа эндээс аж ахуй нэгжүүдийн батлуулж аваад жигсаал тарна. Тэгээ орон нутгийн төрөлөө 40% хуваарлуулах ер нь зогсоомор байгаа юм. Зогсоомор байгаа. Эндээс нэгдсэн төсвөрөө эндээ хийж аваад тэгэд нэг их хурл өөрөө эндээ хуваарлалтаа хийдэг. Ингиш нэг ойлголтын зүг болож өгөхгүй бол ингээд буруу хандлага бий болох гээд байна. За тэр юуны хөрөнгө оруулалтын говийн зам үчин за тэрийг 25 оны төсөв дээр ярилцж за энэ засгийн газар дээр бодлогын яам нь ямар санал оруулж ирэх нь төсвийн боломж ямар байх нь одоо бол эцэлж би хариу өгөх боломж байхгүй. За өмнө нь аймаг баталсан гэж баталгаашгүй юм баталчихсан байхгүй юу? Тэр одоо төсвийн орлого ингэж давж биелнэ тэрэндээ тааруулаад хөрөнгө оруулалт гэж хийж болохгүй. Эндээс хэлсэн байгаа шүү дээ. Ингэж болох, ингэж дотол хийж болохгүй шүү гэж. Тэр энийг зөрчиж хийсэн. Ийм зөрчилтэй асуудал үүссэн байгаа шүү. Тэр юмсээс одоо энэ тодглолын дараа дагаж хийх ёстой. Зариулалтын сайд мөнх сайхан нэмж хариулъя. За мөнх бат гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн салбар 2021 оноос хойш нэг худалдаа авчийн тогтолцоо буюу гүйцэтгэлийн санг хүчлэл рүү шилжсэний буйнаар бид нэр ковидын давалгааг маш сайн амжилттай давсан. Ялангуяа омикроны давалгааныг давсан. Үүнд бол маш их санг хүчлэл зарцуулагдсан. Үүнтэй холбоотойгоор 2021 оноос хойш өнөөдрийн хүртэл эрүүл мэндийн даатгалын санд 218 тэрбумын өөр өнөөдрийн байдлаар үүссэн байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдэг асуудлыг сая тодтолд оруулсан боловч ер нь өнөөдөр энэ хийж хэрэгжүүлэх том төслүүдэд явуулахад илүү хөрөнгө оруулалттай хийнэ. Энэ 218 тэрбумын өрийн асуудлыг эрхчлэлийн төсөв тусгаж өгнө гэдэг байдлаар ер нь засгийн урал дээр шийдэгцэн. За гэхдээ энэ аймаг орон нутгуудад үүссэн байгаа өрийн асуудал бол өөр асуудал. Аймгийн нэгдсэн эмнэлэг буюу бүсэлэн эмчилгээний төвүүд мэн ажиллаа. За мэмэр сүрэнгийн батун сүрэн гишүүн. А нэмэлт тайлбар хариулт өгнө. За нэмэлт хариулт тогтмолын мөнх сайхан сайд. За энэ болохоор аймгийн нэгдсэн эмнэлгүүд байна. Ажлаа сайж гүйцэтгэлээ авч чадахгүй байна л гэсэн үг. Тэгэд ингээд ажлаа сайн хийснийхээ хэмээр гүйцэтгэлийнхээ санхүүжилтийг авч чадахгүй байгаа тохиол бид нар мөнгөний тавьж өгөөд байх юм бол энэ орон нутгийн нөгөө тусламж үйлчлэгийг хөгжих асуудал чинь орхигдсон хэвэрэл байх болно. Улаанбаатар төвлөрсөн тусламж үйлчилгээ ард ирэг чирэгдэл учирсаар л байх бол. Тийм учраас бид нэр энэ дээр өөр бодлогыг явуулж аймгийн нэгдсэн эмнэлгүүдийг бодлогын хувьд, хүний нөөцийн хувьд, торог төхөөрөмжийн хувьд дэмжиж гүйцэтгэлээ сайн хийдэг болдог энэ бодлого л бид нарт төлөвлөх чухал байна. Энэ рүү чиглэсэн арга хэмжээнүүдийг энэ жил авч бид нар энэ зарим нэгэн аймагуудад байгаа бүх аймаг биш гүйцэтгэлээ сайн хийгээд өнөөдөр илүү гарсан одоо мөнгө санхүүгээ тоног төхөөрөмж их засвар юмдаа зарцуулаад явж байгаа аймагуд бас нилээдгүй байгаа.
Тэгэхээр бид нэр цаашдаа бүх аймгийг ийм төвшөнд хүрэхийн тулд бодлогын хөвд хүний нөөц тоног төхөөрөмж хөвд дэмжиж ажиллаж аж аймагт үзүүлэх ёстой тусламж үйлчлэгээнүүдийг нь үзүүлдэг болох тал. За тодорхой хариулт шүү дээ авчихын. Манай